Дархлааны систем гэдэг нь таны биеийн хамгаалалт, цэрэг айрам, хил гайл гэсэн үг. Гаднаас орж ирсэн бүхнийг байнга хянаж, хор учруулж болцгүй зүйл байна уу, үгүй юу гэдгийг шалгаж, аюулгүй зүйлсийг гайлаар нэвтрүүлдэг. Аюултай зүйл орж ирлээ гэж үзвэл хамгаалтаа явуулна. Хүний биеийн гайл буюу хяналтын пост нь ходоод гэдэс хамар аман дотор байрлах, арьс болон салстан бүрхүүл өгөөд хор учруулж болцгүй зүйлийг мэдэрсэн даруйд хариу орол үзүүлдэг. Үүнийг бид өрөвсөл илэрч байгаагаар мэдэж болно. Тухайлбал халуурч байна гэдэг нь таны биед байгаа гадны биетийг эсэргүүцэх, биеийн эсэргүүцлийн илэрхийлэл өгөөд дархлаа сууж байна гэж энгийнээр ойлгож болно. Бидний биеийг дархлааны систем хэрхэн хамгаалдаг вэ гэхээр эмгэг төрөгч гадны биетийг устгахын тулд хүний биеийн цагаан эс мөн тус тусын үүрэгтэй эсүүд бактери, нян, вирусыг устгахаар маш нарийн ажилладаг. Хүчил үүсгэх нь, хор ялгаруулна, чөлөө дардикал үйлдвэрлэнэ, микробуудыг устгах нь, микробуудыг жижиглэж буталж байхгүй болгоно. Гадны микробонд амьдрах зайгүй болгож шахна гэх мэт. Мөн өөрийн гэсэн өгөгдлийн сан үүсгэж өмнө нь тухайн бактери өвчнөд хэрхэн тэмцэж байснаа санаж хадгалаад дараа нь ашигладаг. Дархлааг юу унагадаг вэ гэхээр нойр муутай байх болон стресстэй байх нь дархлааны системийг туйлдуулж муутгадаг. Мөн илчлэг муутай амин дэмээр баялаг ус хоол хүнс хэрэглэх нь дархлааны системийг хэвээ ажиллахад саад болдог. Иймээс дархлаагаа сэргээе гэвэл элдв дархлаа дэмжих бүтээгдэхүүнийг хэрэглэхийн урьдчилгүйгээр эрт унтаж, сэтгэл санаагаа тайван байлгаж, муу муухай мэдээ зүйлсээс өөрийгөө хол байлгах хэрэгтэй. Амин дэмээр баялаг хүнсийг зохистой хэрэгэл, сонирхолтой гоё зүйл гэж сэтгэлээ сэргээ. Инээ, хөнгөн дасгал, хий, сэтгэлийн угаас баярлал, таларх. Таны эрүүл мэнд таны гарт.